Өнөөдөр үзэгчтэй Улаанбаатар 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн үр дүндээл хэлбэрийн баасан гарагийн дугаар хүргэж гэж байна. Анхаарал хандуулно. Эхний мэдээг танилцуулъя. Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ дулааны 3, 4 дугаар цахилгаан станцад ажиллалаа. Эрчимчний салбар гал намжаах байдлаар ажиллаж өдий хүрсэн. За энэ байдлаар 3 дугаар цахилгаан станц зогсох эрсдэл үүсэж болзошгүй салбарынхан ерөнхий сайдад танилцуулсан байна. Мөн цахилгаан дулааны үнийг төр даах болсноор эрчим хүчний хэрэглээ эрс өссөн байна. Энэ салбарт тулгамдсан асуудал бүрийг ерөнхий сайд сонсож, засгийн газрын төвшөнд шийдэх ажиллагаа танилцууллаа. Ерөнхий сайд эхлээд 3 дугаар цахилгаан станцад ажилласан. Хасах 35-аас хасах 50 хэмд цахилгаан станцад доголдол гарахгүй гэх баталгаагүй. Өөрөөр хэлбэл өвлийн эд оргил ачааллын үеэр эрчим хүчний салбар амаргүй байна гэдгийг салбарын сайд ярьсан. 3 дугаар цахилгаан станцын хувьд 705 турбинтай суурилуулгдсан нийт хүчин чадал нь 198 мегаватт юм байна. Дулаан шугам сүлжээнд болохоор 96 градустай 7700 тонн ус нийлүүлж ажиллаж байгаа. Үйлдвэрүүдэд болохоор цагт 50 тонн уур нийлүүлээд ажиллаж байгаа. За ажиллагаанд байгаа тоннглууд дээр бол доголдож байгаа зүйлгүй хэвийн ажиллагааг хангаж ажиллаж байна. Монгол улс цахилгаан эрчим хүчний хэрэглээний 80.7% дотооддоо үйлдвэрлэдэг бол 19.3% импортлдог. Импортын эрчим хүчийг хэрэглэгчийн үнээс өндөр үнээр худалдан авдаг учраас санхүүгийн өр энэ салбарт үүсчээ. Санхүүгийн энэ бэрхшээл 3, 4 дугаар цахилгаан станцад адил байна. 1-с 4 дугаар турбиний 93 сая доллар, 77.5 сая евро гэж ярьж байгаа. Энэ зээлийг өдөр 7 жилийн хугацаанд төлж дуусгах ёстой байсан. За тэгээд энэ зээлийн одоо сүүлийн хагас жилийн хүүгийн төлбөр энэ жил 30.5 тэрбум төгрөг, ирэх жил 60 тэрбум төгрөг байгаа бүтэн жилээрээ. Энийг бол энэ тарифын дутагдлаас болж төлж барахгүй нэ гэд. Тэгээд эрчим хүчний яамаараа эрчим хүчний зохицуулах газраар дамжуулж хөгжлийн банктай ирсэн, сангийн яамд асуудлаа тавьсан. 21-с 22 оны өвлийн хацал илүү хүндрэлтэй, ачаалттай, амаргүй болохоор байна. Өнөөдрийн байдлаар Монгол Улсын Засгийн Газар хэрэглэгчдийн нэрийн өмнөөс, цахилгаан дулааны эрчим хүчний төлбөр, дулааны уурын төлбөрт 632.2 тэрбум төгрөгийг эрчим хүчний салбарт төлж барагдуулаад байна. Энэ төлбөрийн хэмжээ Засгийн Газрын тогтоолын хэрэгжих хугацаанд хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр 902 тэрбум төгрөхээр байна. Монгол улсын эрчим хүчний хэрэглээ өвлийн эд оргил үедээ 1370 мегаваттд хүрнэ гэдгийг эрчим хүчний салбарын хэлж байна. За энэ салбарт өнгөрсөн 4 жилдээ харьцуулах юм бол эрчим хүчний хэрэглээ 280 мегаваттар нэмэгдсэн байна. За энэ бол өндөр үзүүлэлт гэдгийг хэлж байна. За яг өнөөдрийн байдлаар эрчим хүчний салбар 90 тэрбум төгрөгийн алдагдaltaй байна. Цаашид үнийн асуудалд уяатай хандахгүй бол энэ алдагдлыг бууруулах боломжгүй гэдгээч эрчим хүчний сайд ерөнхий сайдад танилцуулж байна. Монгол улсын хэмжээнд цахилгаан эрчим хүчний хэрэглээ сүүлийн жилүүдэд дунджаар 7-8% өсөж байхад дотоодын их үйлсрүүдийн үйлдвэрлэлийн хэмжээ дунджаар 6-7% өсөлттэй байна. Иймд Оросын холбооны улсаас авах эрчим хүчийг 100 мегаваттар нэмэгдүүлнэ. Мөн эрчим хүч болон тээвэр логистикийн салбарыг хөгжүүлэхгүйгээр Монгол улс хөгжихгүйг ерөнхий сайд онцоллоо. 5-7 цахилгаан станц зэрэгчл одоо хөдлөн тийм ээ 5-7 цахилгаан станц хөдлөн. За мөн одоо амглан дулааны цахилгаан станцын асуудал яригдан. За өнөөдөр бид нэг 3 дугаар цахилгаан станцыг одоо өргөтгөж за 5 дахь цахилгааны их үүсвэр болгож чадах уу гэдэг асуудлыг одоо бас ярина. Техник эдийн засгийн үндэслэл урагдсан байдлаар гарсан. За энэ асуудал дээр бид нар олон жилийн хугацаанд бас хүлээгдсэн Эрдэнэ бүрэнгийн цахилгаан станц хөдлөж эхэлсэн. За мөн одоо Эгийн голын цахилгаан станцтай холбоотой байгаль орчны үнэлгээг төвчлөх зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. За мөн одоо бусад төслүүд дээр нэгдсэн байр суурь одоо та бүхний хувьд ямар байна вэ гэдгийг өнөөдөр би бас сонсон зүйлтэй гэж үтсэн. Улаанбаатар хотод төвлөрсөн дулаан хангамжийн системд жилд дунджаар 190 гкал цагийн хэрэглээ бүхий 280 гаруй барилга байгууламж төвлөрсөн дулаан хангамжид холбогдож байна. Дулааны хэрэглээ жилд 7.8% өснө нэмэгдэж 2025 оны төвшөнд 3874 гкал цаг болохоор байна. За 2021-с 2022 оны өвлийн их ачаалал илүү хүндрэлтэй амаргүй байхыг салбарынхан ийхүү ярьлаа. Энэ онд Эрдэнэт дархны дулааны цахилгаан станцын хүчин чадлыг нэмсэн. Цаашид энэ салбарт хийгдэх төслүүдийн санхүүжилт эх оны төсөвт сууж батлагдсан байна. Парламент 2022 оны улсын төсвийг батлаад байна. За эх жилийн төсвийн бодлого эдийн засгийг сэргээх, тэлэлтийг эрчимжүүлэхэд чиглэнэ гэж хууль тогтоогч тайлбарлаж байгаа юм. Цаашдаа төсвийн бодлогод өөрчлөлт хийх хэрэгтэй гэсэн байр сууриас улсын хурлын зарим гишүүн хандж байна.
танилцуулъя. 6 асуудал хэлцэн. Парламент 2022 оны улсын төсвийн нийт орлогын хэмжээг 18.1 их 80 төгрөг, зарлагыг 16.4 их 80 төгрөг байхаар төлөвлөд байна. За сангийн сай жавхлангийн тайлбарлаж байгаагаар бол ирэх жилийн улсын төсөв шинчил хийх, засгийн газрын тавьсан томоохон зорилтуудыг хэрэгжүүлэх сорилттой тулгарсан төсөв боллоо гэж үзэж байна. Эдийн засгийн ийм уналттай за энэ жил нэг тогтворжуулж аваад за хойтонгоос одоо ковидын өмнөх 2019 оны энэ төвшөндөө хүрэх улмаар одоо цаашдаа эдийн засгаа одоо өргөжүүлэх эдийн засгийнхаа суурийг тэлэх ийм том зорилготой төсөв батлагдлаа. За төсөв маань бол бидний хувьд том сорилт. Энэ сорилтын төлөө засгийн газар хичээж ажиллах болно. Улсын хурал ирэх жилийн төсвийн бодлогыг тодорхойлохдоо зардал санхүүжилтийг оновчтой болгох, төрийн байгууллагуудын үр ашиггүй урсгал зардлыг тань